Энэ бол манай гэр бүл. Бид Unitel-ийн үнэнч хэрэглэгчид. Бид жижиг оноогоо ашиглан хором мөч, секунд бүрийг илүү хүчтэй, илүү чадалтай, илүү зугаатай өнгөрөөдөг. Харин амралтын өдрөөр модерн намаз, үндэсний соёл амралтын хүрээлэн өргөө кино театруудаар үргэлж хөнгөлөлттэй үнээр үйлчлүүлдэг. Харин та жижигтэй юу? Unitel-ийн бүх хэрэглэгчид өөрийн төлсөн төлбөрийн дүнгээс хамааран 100 төгрөг тутамд 1 жижиг оноогоо цуглуулан 14-15 дугаард үйлчлүүлэх газрынхаа тусгай кодыг илгээж жижиг оноогоо ашиглан Наран Молл, Skyresort, Modern Nuance, үндсэн соёл амралтын хүрээлэн болон өргөө кино театруудаар хөнгөлөлттэй үнээр үйлчлүүлэх боломжтой. Unitel Group.